Занга академ. Чатура бүгдүл ирэд үгэ бүтээ. Заасан зөвхөн өгтөдөө за өнөдрий химии энергисэд үтэй химии холбооны энергиг ашиглаад урамлын дулааны илэрхийг тооцоолох арга та танилцсан аа. Жишээ тасуулаар эшийн нэг тасал авсан байна. За итгэлийн бромто харилцсан үйлчлж дибромд тан үсгэх уруул интгشتэл нь за ингэж явагдана. За дараах үсгэт нь мэдээлэлг ашиглан энэ уруул ин дулааны илэрхийг тооцоолно гэсэн юм. За үсгэт нь мэдээлэлээр болохоор химийн холбооны энергиуд өгөгдсөн байна. За энэ тасуулыг хэдүүлээ. Хихинтул төлөв ихэд онлын мэдлэгээ нэг Батад хаахы. Хэ. За хими урлын явцад дулааны илрэл үүсдэг бага. Нэг бол хими урлын явцад дулаан ялгарч идэг, эсвэл яг уу дулаан, дулаан шингэйдчихэж идэг. За энэ нь юу тал болтой вэ гэвэл ер та нь бол хими урльтай холбож тайлбарлах юм бол хими урлын явцад их бодисууд маань уруд ороод бүтэкгүй бодис үүсгэдэг бага. За тэгвэл их бодисуудын маань хими холбоо тасраад урлын явцад шинээр бүтэкгүй үүсэхэд шинэр химийн холбоо үүсч яддаг. За тэгвэл ик бодисуудын химийн холбоог тасслахад тодорхой бүчээр холбогдсон байгаа хүчийг тасслахад гаднаас ягхон энерги шаарддагддаг. Тэг За тэгвэл химийн холбоо тасарж байгаа процесс нь дузааныг өөртөө зарцуулж байгаа учраас энэ маань эндотерм процесс эдэг. За тэгвэл бүтэцтгүй бодис үүсгэж шинээр химийн холбоо үүсч яддаг. За тэгвэл энэ шинээр химийн холбоо үүсэх процесс нь бол экзотерм процесс эдэг. За тэгвэл урлын явцад одоо энэ химийн холбоо тасрах болон химиод үүсгэхийн процесс маань одоо зэрэг явагдаж байгаа. За тэгвэл энэ үед одоо ялгарч байгаа болон шингээгдэж байгаа дулааны хэмжээ ялгаатай учраас тухайн урлын нэг бол дулааныг шингээдэг, нэг бол дулааныг ялруулдаг байна. За тэгэхээр альва урлын дулааны илрэлийг химийн холбооны энергиг ашиглаад бас тооцоож болно гэсэн зааник төсбит ус ин бот рипот хиндл уралд орж байгаа ик бодсуудын хими холбоог таслахад хичнээн хэмжээний энерги зарцуулагдах вэ гэдгийг тооцоолье. За тэгвэл зарцуулагдах энергиг тооцоолно. За бидээс одоо хими холбооны энерги ашиглаж тооцоолох хэрэгж байгаа учраас энэ байгальтын томьёогоор урылыг битсэн байна. За тэгвэл энэ урлаас сарах юм бол CH холбоо маань 4 ширхэг байна. За тэгвэл CH холбооны энергийг энергийг дөрөв үржиж өгнө. За тоолох нэштэй. CH гэсэн холбоо 1 2 3 4. За энэ дээр нэм хэнэ? За ер нь бол энэ хими урвал явц дээр бүх холбоог одоо тасрна гэж үз чинь. Дараагийн энерг нь за ethylene молекул дотор байгаа CC гэсэн давхар холбооны энерги авч үзнэ. За нэм хэнэ? Bromine Бром бром гэсэн хими албоны энерги. За эдгээр нь бол ингээд их бодисуудын нийт химийн холбог одоо тасцлахад зарцуулах энерги утгыг гаргаж ирнэ гэсэн үг. За одоо бид энэ илэрхийлэл дээрэ тоог орлуулчихна. CH холбон маань дөрв байгаад учраас дүрийг 400-аар орлуулжэд нэмэх нь. За CH холбон маань 600 гэж байна утга нь. Бром бром холбон маань 200. За ингээд нийлбэр утгыг нвах нь 2400 килоджоуль. За тэгвэл одоо их боцотийн химийн олбоог таслахад нийтдээ 2400 килоджоуль энерги зарцуулна гэсэн. За дараагийн процест бол одоо хими урвалт бүх олбоо тасарсны дараа шинээр химийн холбоо үүсэж шинэ бүтээгдэхүүн үүсэж байгаа. За тэгвэл шинээр химийн холбоо үүсгэхэд энерги ялгарна гэж хэлсэн байгаа. За ялгарсан энерги. За тэгвэл хичнээн хэмжээний энерги ялгарх вэ гэдгийг олж эзэмөрөө За бүтэц хүм бийсин одоо байгуультаа сарах юм бол за CH холбоо маань 4 ширхэг байна. За 4-ийг үржих нь CH холбоо. За нэмэх нь CC холбоо маань 1 ширхэг байна. За нэмэх нь за C brom гэсэн холбоо маань 2 ширхэг байна. За 2-ыг үржиж гэнэ. За одоо энэ илэрхийл дээрээ бид нс утгыг орлуул авч байна. 4-ийг үржих нь 400 нэмэх нь за ЦЦ олбооны утга 350 байна. Нэмэх нь за 2-ийг үржих нь 300 ЦБ зам гэдэг. Отбооны утга. За инкэр 2550 килоджоуль гэсэн утга гарч ирж байна. За 3 дахь удаа өлтөлөс хор одоо бид энэ хоёр зарцуулагдаж байгаа болон ялгарч байгаа энерги өөрчлөлт зөв рүүг нь олдно гэсэн үг. За энэ маань одоо энэ урлын энэ талбай өвчгэн. Энэ талбай өөрчлөлт болж байна. За тэгэхээр 2550-ас 2400 гэс чи. За тэгэхээр 150. За тэгэхээр эндээс одоо тэмдэг харъя хэдүүлээ. За энд зарцуулагдж байгаа энерги нь ялгарч байгаа энергиэсээ баг байгаа. Тэгэхээр энэ урлын хувьд бол энерги одоо яг хав энэ зүрүү маань одоо ялгарч өгнө гэсэн үг гадагша энерги ялруулна. Тэгэхээр энэ маань одоо экзотерм урвал учраас экзотерм урвал дээр одоо энэ талхи утаг хасах тэмдэгтэй байдаг. Тэгэхээр энд хасах тэмдэг орулж өгнө гэсэн үг. За ингээд киложаул гэсэн за ийм хариу гарч ирхнэ. За ингээд энэ тестийн хариу бол одоо Е хэлбэр байна шүү дээ. Е хэлбэрийг бид бас тооцоолосноос оллоо. За өнөөдрийн хичээл үүгээр төгслөө та бүхэн Нөтрий мэдлэг баттааад одоо энэ даалгыг гishtэ ажиллаарэ. За баярлагдтыг.